Дэлхийн Монгол аялал өнөөдөр Манжуурт 2 автобустай явж байна. Аялал гэдэг хүн төрөлхтөнд өөрийгөө нээх боломжийг өгдөг. Ингээд бидний ээлжит аялал Манжуур хот руу хөдөллөө. Монголынхаа бахархал болсон гавьяа жүжигчид дуучидтай дуухуур инээд баяраар дуран хөгжилтэй аяллынхаа урт замдаа гарцгаалаа. Бид 100 гаруй жилийн түүхтэй Манжуур хотод хүрэлцэн ирэхэд манай гэрээ зочид бодлынхан алс цэнгэр хадгаа дэлгэсээр угтан авсан юм. Дэлхийн Монгол аяллаар аялсан аялагчид маань Манжуурын хамгийн тухтай 4 онцтой порт зочид бодол байрлаад оройн хоолой идэхээр явцгаалаа. Үүний дараа аялагчид маань 9 төрлийн эмчилгээний савн бассейнд орж ажлын ядаргаагаа тайлан ирч хүчээ сэлбэж авлаа. Ургахын улаан нартай уралдаас ирсэн аялагчид маань өглөөний цагаа ууж хотын аялалдаа гарцгаалаа. Бидэнтэй хамтдаа бүгд найрамдаа хятад ард улсын Манжуур хотоор аялаж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр яг аялагчид маань бол яг одоо Манжуур хотын хурмын ордон дээр ирсэн байна. Эндээс олол Манжуур хотын бүхэл одоо зүйлсийг олол алган дээр тавьсан юм шиг харах бүрэн боломжтой хамгийн өндөр зэг гэсэн үг. Тэгэхээр манай Монгол орны хоорондоо харьцуулах юм бол одоо Монголын зайсан толгойтой яг адилхан юм өндөр зэг байгаа маа. За өндрийн хувьд бол 57 м өндөр, за өргөний хувьд бол 37 м юм өндөр онцлогтой байрлал. Зөвхөн та бүхэн бидэнтэй хамтдаа аялаад Манжуур хотын бас түүхэн дурсгалт газруудыг үзээд явах боломжтой байгаа юм шүү. За мөн та бүхэн энийг ирээд үзээд за энэ гайхалтай сайхан барилгуудыг энэ Манжуур хотын онцлогуудыг үзэхийг хүсэх юм бол Дэлхийн Монгол аяллыг сонгоорой гэж хэлмээр байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. За аливаа улс орны түүхийн дурсгалт музейг үзнэ гэдэг бол аяллаа маань хамгийн гол маршрут байдаг. Тэгэхээр бид яг одоо Манжуур хотын төв музейг үзээд аялагчтайгаа хамтдаа аялаж байна. Тэгэхээр энэ бол музейн хувьд бол хамгийн эртний алдар нь 1980-аад онд олдож исэн Арслан зааны ийм алдар байдаг юм байна. За энд бол нэг ойролцоогоор 400 гаруй үзмэртэй, за 200 гаруй одоо ан амтны дөр алгын хийсэн одоо үзмэртэй, за 100 гаруй зурган музей байдаг гэсэн баримт байдаг юм байна. Тэгэхээр Манжуур хотын хамгийн том музейг одоо үзээд аялагчид маань бидэнтэй хамтдаа аялаж байна. 300 гаруй мянган хүн амтай Манжуур хот аялал жуулчлалд зориулсан бүтээн байгууламж үзэр үйлчилгээ түүх соёлын дурсгалууд ихтэй. Тийм ч учраас ясан газар бүрийнхээ тухай түүх танилцуулгыг хөтөч маань нэг нэгэнгүй тайлбарлаж байна. Яг энэ цаг мөчид бид их буян хід дээр ирсэн байна. За энэ бол буддын шашны бас томоохон цогцлбор болсон юм хід байдаг. Тэгээд аялагчид болон за ерөн жуулчлалд зориулаад босгосон юм том бүтээн байгуулалт гэж хэлж болохоор юм сайхан хід дээр ирсэн байна. За миний ханд харагдаж байгааг бурхны хувьд бол 21 м өндөр юм бурхан байдаг юм байна. Тэгээд бид бол аялж байгаа газар орон бүрийнхэн онцлогийг шингээсэн за бас сонирхолтой түүхэн дурсгалт газруудыг үзэж аялаж за зураг авахулж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас бидэнтэй хамтдаа аялаарай. Ингээд дараагийн зогсоолроо хамтдаа явцгаая. Бид хэд одоо хамт олноороо Үр хангай аймгийн Татварын хэлтсийн хамт ол ингээд аялж байна. Манай Татварын шинэ үеийн Татварын албан байгуулагдсны одоо 25 жилийн болж байгаа. Ингээд хамт олноороо сайхан аялж байна. Одоо цаашдаа энэ Дэлхийн Монгол аяллаар аялах юм бол одоо маш их сайхан юм үзүүлж гоё явд юм байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Дэлхийн Монгол аялал эрхэм үзэгч та бүхэндээ бүгд найрамдаа хятад ард улсын Манжуур хотоос мэдчилж байна. За бид бол энд аялагчтайгаа хамтдаа Арслан зааны цэцэрлэгт хүрээлэн дээр одоо аялаж байна. Тэгэд энд бол 90 гаруй юм Арслан зааны хөшөө байдгаа гэсэн юм тоо баримт байдаг юм байна. Тэгэхээр аялагчид маань бол энэхүү цэцэрлэгт хүрээлэн за чөлөө цагаа сайхан өнгөрүүлээд зураг хүргээ авахуулаад бас аяллахаа нэгэн маршрут болсон хэсгийг олоод сайхан аз жаргалтай дурсамж төр өнгөрүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Тэгэхээр Манжуур хотын түүхэн дурсгалт олон сайхан зохицолбор газруудыг бид хамтдаа үзээд аялаад явж байгаа. Тэгэхээр өрхөн үзэгч та бүхэн суугаад сарлгоо бидэнтэй хамтдаа байж Манжуур хотын бас түүхэн дурсгалт сайхан газруудыг үзэж сонирхоорой. Манжуур хот бол Монгол Улсын түүхтэй холбоотой үзэж харах юм ихтэй сайхан хот юм. Нийт Монголын цагдаагийн ажилтнууд, үе үеийн ахмадууд мөн энэ аяллыг зохион байгуулж байгаа Дэлхийн Монгол аяллын хамт олондоо баярсан талархсан илэрхийлье. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье.
намайг одоо тэнцвэрийг авах гэдэг ийм өөрөө тэгээд энэ одоо манжуур охин анх одоо энэ одоо сонирхож байгаа. За бид бүгд найрамдагтад ард улсын Манжуур хотыг зорьсон аяллаа матрешка цэцэрлэгт хүрээлэнгээ зүзэг та бүхэнд өргөжлөн хүргэж байна. За энэ далал бас түүхэн дурсгалтай сайхан газрууд бол байна. Тэгээд хамгийн өндөр матрешканы хувьд гэх юм бол 70 м өндөр. За харин дараагийн 30 м өндөр. Тэгээд ерөнхийдөө дандаа матрешкагаар тогтчулсан ийм сайхан цэцэрлэгт хүрээлэн дээр ирсэн байна. Монголтай зөвлөх юм бол парк гэсэн үг. Тэгээд энд бол бас хүмүүс нь аялал зугаалгаа за амралтынхаа өдрийг бол энд хөвчлэн өнгөрүүлдэг ийм сайхан цэнгэлдэх цэцэрлэгт хүрээлэн байгаа юм байна. Тэгээд манай аялагчид бол энэ ч бас сайхан тоглоод за тэгээд бас өнөөдрийг бол энд ихэнх хугацаагаа сайхан өнгөрүүлж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас энэ сайхан түүхэн дурсгалтай ихтэд олон Оросын соёлыг харуулсан дурсгалт газруудаар бас ирээд аялах бүрэн боломжийг олоод дэлхийн Монгол аяллахын та бүхэндээ олгож байгаа юм шүү. Тэгээд та бүхэн бидэнтэй хамтдаа аялахыг хүсвэл дэлгэцийн дагавар гарч байгаа утсаар холбогдоорой. Энэ удаагийн аял цаашдаа үнэхээр зохион байгуулалт их гоё бивж байна. Хангай дэлхийч гэсэн бидэнд бүгдийг ивент итгэж байна. Хуртай, ховтой хүн хуртай гэж нэг ороод атуусан суухад одоо бороо ороод атуусан суухад нар гараад энэ бол одоо бас бид бүхэн ховтой заяатай байгалыг бид захирч байна. Байгальд биднес захирагдахгүй байна. Бид байгалыг захирч байна гэж үзэж байна. Энэ сайхан хур бороо тэгшэрсэн сайхан өдөр ингээд Манжуур хотоор айлчилж аялаж байгаадаа тун таатай байна. Тэгээ бас хамт олондоо чин сэтгэлээсээ сайхан зүйлийг үзэж бүгдээрээ стресс ядаргаагаа тайлаад бүгдээрээ хамтдаа сайхан аялж байгаадаа бас хамт олондоо бас баяр хүргэж бүгдэнд нь нэрүүлэх аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсье. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. За бид Өрөнгө аймгаас ирсэн. Өрөнгө аймгийн Татварын хэлтсээ хамт олон байгаа. Нийтдээ 15 хүн ирсэн байгаа. Тэгээд бид энэ аялалд Дэлхийн Монгол аяллахынтай хамтарч аялал зохион байгуулж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ хугацаанд бид нэр маш их үзэж байгаа. Тэгээд дээр нь бид нэр дор бүрний одоо хүний дотор бодогчээд сэтгэл санаа одоо хүний сэтгэлийн сайхан үг бол алхам тутамдаа сонсч явж байгаа. Тэгээ манай хамт олон маш их баярлж байна. Танай хамт олонд. Тэгээ бас үлдсэн бас хамт олондоо ч гэсэн энэ сайхан аяллыг цааш бас дахин үзээрэй гэдгийг хэлье. Ер нь бол манай Дэлхийн Монгол аяллахын маш зохион байгуулалттай маш сайхан хүлээж авч биднийг аялаж явуулж байгаад баяртай байна. За манай нуган компани хамт олон эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Дэлхийн Монгол аялал энэ хамт олонны зохион байгуулж байгаа энэ Манжуурын аялалд оролцож байгаадаа баяртай байна. За энэ тэр Манжуурын аялал одоо бид бүхэнд аягүй сонирхолтой байна. Юугаар сонирхолтой вэ гэхээр энэ Хятад Оросын тийм хамтарсан холилдсон соёл харагдаж байгаа нь аягүй сонирхолтой байна. Ерөөсө Хятад орноор явж байгаа биш тийм ээ. Энэ тэр Орос орноор аялж байгаа юм шиг сэтгэл төрүүлж байгаа нь одоо маш их таатай байна. Жишээлбэл энэ одоо матрешка гэдэг энэ одоо аяллаа энэ газар бол ерөөсөө л Орос ахуй тийм нэг Орос соёл үнэртсэн ийм их тэр цэвэрхэн ийм аягүй сэтгэл таатай ийм газар байна. Дэлхийн Монгол аяллахын бол одоо маш сайхан зохион байгуулж байна. Бид нарыг одоо зугаацуулж цэнгүүлж айл болохоор уйдаахгүй тулд тусгай одоо жүжигчин хүртэл авч явж Монгол улсын гавьяа жүжигчин галсан тогтох бид нарыг одоо цаг тутам баясгаж бас манай хөтчүүд энэ зураглаачид бол ерөөсө бид нарыг маш их сэтгэл хангалуун сайхан явуулж байна. Ингээд Дэлхийн Монгол аяллаар аялахыг Монголын ард түмэндээ ураалъя. Дэлхийн Монгол аялал хүрээ! Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Хэрэг та Дэлхийн Монгол аяллаар аялах гэж байгаа бол бид хамгийн чанартай тэгээд гэрээ дэлгүүрүүдээс бас болгон шүүбийг хэрхэн авах талаар та бүхэндээ зөвлөх болно. Тийм учраас та бүхэн бидэндээ аялаад үзээрэй. За дэлгүүрийн хувьд бол ямар болгон шүүбэн сайн, ямар болгон шүүбэн муу байдгийг бол манай менежерүүдээс асуугаа та бас зөвлөд авах боломжтой байдаг юм шүү. Ингээд Дэлхийн Монгол аяллаар аялсан аялагчид дундаасаа Улаангууд, Итгэл гам, Манжуур хайлар хотод аялах 2 азнаа тодруулж баяр дээр нь баяр нэмсэн юм. Манжуур хотыг 3 улсын хамтарсан урлагийн тоглолт шөнийн шоугээр төсөөлхийн аргагүй.
мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт. Дэлхийн Монгол аяллаар аялаад азтан болж жип машина хожоорой. Таньжис Хотрын талд байгаа Сибирийн цэнхэрнүүд ингээгддэг одоо байгаль далайн ээж дээр очих гэж байна. Таны сэтгэл нь ямар байна? Баярлалаа. Өнөөдөр шинийн 15 гэдэг сайхан бэлэгсэн өдөр байгаа. Энэ бэлэгсэн өдөр Дэлхийн Монгол аяллаахан над эхнэртэйгээ хамт аялах одоо урилгыг гардуулсан. Маш их сэтгэл өндөр байлаа. Одоо өнөөдөр яг ингээд аяллаа журмаар ингээд очих гэж байна. Маш сэтгэл өндөр байна. Мэдээж аялагчид маань бол байгууллага хамт олон найз нөхөд гээд гэр бүлээрээ гээд сайхан аялж байгаа. Тэгээ та бүхэн ч гэсэндээ бидэнтэй хамтдаа энэ сайхан аяллыг олол өргөжлүүлээд бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой. Дэлхийн Монгол аялал та бүхнийг үргэлж хүлээж авч хамтдаа аялахад бэлэн байх болно. Ингээд аялалдаа гарцгаая. Бидний дараагийн зохиол бол аглаг бүтээлийн хэд байгаа. Энэ бол мэдээж шарын шашны урсгалын бас томоохон бүтээн байгуул гэдэг үзэж та бүхэн харж байгаа Дэлхийн Монголын аялагчид маань энэ сүсэл залбираад энерги хуримтлуулаад дараагийн зохиол руугаа бас явах гэж байна. Аялал маань мэдээж хөгжилтэй, дуу хууртай, нарийн цэнгэндээ сайхан болж байна. Аглаг бүтээлийн хэдийн хувьд бол байгалийн үнэхээр сайхан зохицолтой. За тэгээд буян номын үйлийг хийх, за бүтээл туурах, бэлтгэл хийхэд бол энэ тохиромжтой юм сайхан байгалийн зохицолтой газар. Хэрвээ үзэгч та бүхэн энэхүү газрыг сонирхож үзхийг хүсэж байгаа бидэнтэй хамт аялахыг хүсэж байгаа бол доор хотод хал байр боломжтой юм шүү. Ингээд дараагийн зохиол руугаа хамтдаа аялцгаая. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Аян замын хоол хүнс гэдэг хамгийн чухал байдаг. Бидний аяллаа хөтөлбөрт багцны дагуу Дархан хот орох зам байрладаг урхан хоолны газар өдрийн хоолоо зоглолоо. Амттай хоолоо дуглан сууж идээд аялагчид маань Сэлэнг аймгийн ээж модтой залбирахаар автобусандаа суцгаалаа. Бидний дурсгалтай сайхан аялал маань үргэлжилсээр Сэлэнг аймагт байрлах ээж модондоо хүрэлцэн ирсэн байна. Мэдээж энэ бол аялагчид маань дурсгалын зураг татуулахаас гадна за мэдээж аялагчдын маань хүсэл мөрөөдөл алсан бас хүслээ гуйж сүслийн залбирах юм үйл ажиллагааг бол эндээс үйлддэг байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бидэндээ хамтдаа аялаж энэ сайхан байгалийн тогтцтой энэ сайхан газруудаар аялахыг хүсвэл манай доор хотод хандах боломжтой юм шүү. Ингээд бидэндээ хамтдаа аялаарай. Сэлэнг аймгийн ээж модыг бүгдээрээ үзэж сонирхцгаая. Аялал маань үргэлжлээ сайхан явж байна. Таны хувьд сэтгэл ямар байна? Миний хувьд сэтгэл маш сайхан байна. Энэ эгчтэйгээ, эхнэртэйгээ, найзтайгаа ингээд бид дөрвөлээ ингээд Улаанбаатар хотоос аялаад ингээд явж байна. Аяллаа явцад танаа хамт олон их сайхан явж хоол унд одоо бүх юмар ингээд сайхан аяллаа явцад маш сайхан байна. Дэлхийн Монгол аялал үзэгч та бүхэндээ энэ удаагийнхаа аяллаар Сэлэнг аймгийн сайхны хөдөл хэмээн нэрийн гайхалтай сайхан байгалийн гоо үцгэлэн бүрдсэн газраас иргэн мэдчилж байна. Бадалаа багш айлсан байдаг шүү дээ. Эдгийг хүссэн хоолоо идэж аялахыг хүссэн газар аял амьдрал гэдэг таны аз жаргалтай мөчүүдийн хэлхээс юм хэмээн нэгэнтэй айлсан байдаг. Тийм учраас та бүхэн бас энэ сайхан газруудаар мэлмигээ нээж бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой юм шүү. Сайхан байна. Одоо ингээд бид нэр ийм гоё юм үзүүлж байгаа Дэлхийн Монгол аяллаа хамт олондоо ажилд нь амжилт амьдралд нь сайхан бүхнийг хүсээрөөё. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Хэрхэн үзэгч та бүхэндээ байгаль далайхаа үзэсгэлэнт ирэг дээрээс иргэн уулзаж байна. Тэгээд мэдээж үнэхээр гайхалтай мартагдшгүй зуны өдрүүдийг бид энд өнгөрүүлж байгаа. Тэгээд аялагчид маань яг одоо бол байгаль далайн ирэг дээрээ сайхан наранд бие шараад за тэгээд сайхан далайдаа сэлээд зуныг бол хизэж мартагдахааргүй сайхан өдрүүдийг энд бол өнгөрүүлж байгаа. Тэгээд мэдээж та бүхэн бидэнтэй хамтдаа аялах бүрэн боломжтой. Яагаад гэвэл та бүхэн бидний маршруттай, бидний хөтөлбөртэй танилцаад бас амьдралынхаа нэгэн цаг хугацааг бол хизэж мартагдахааргүй сайхан өнгөрүүлэх боломжтой юм шүү. Тэгээд энэ сайхан байгаль далайг, энэ сайхан эргийг тэгээд энэ сайхан бүхэл зүйлийг мэдрэхийг хүсвэл та бүхэн бидэнтэй хамтдаа аялаарай. Дэлхийн Монгол аяллаа компани хамт олонны одоо аяллаа хөтөлбөрийн дагуу бид сайхан амраад явж байна. Тэгээд сэтгэл бол маш их өндөр байна. Манай хамт олон одоо суурнаа бүгдээрээ баяртай байна. Энд одоо орон орны Бурайд, Орос одоо монголчууд их олон хүмүүс их амардаг юм байна. Үнэхээр ингэ сэтгэл хөдлөж байна. Дахин энэ байгаль далайдаа ирэх хүсэл сэтгэл маань одоо оргилж байна да. Дэлхийн Монгол аяллаа хамт олонтойгоо 30 дугаар цэцэрлэгийнхэн байгаль нуурынхаа ирэг дээр ирсэн хамт олноороо амраа сайхан байна. Тэгээд Дэлхийн Монгол компанийнхаа бүх ажилчдаа амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Он цаг үлрэн одоход бидний амьдрал ганцхан дурсамжууд татхан үлддэг.
Би дэлхийн Монгол аяллыг сонгон аялсан аялагчдынхаа аяллаа хорон бүрийг дурсамжаар хөглөхийг хичээдэг юм. Далайн эрэг дээр ирсэн аялагчид маань дэлхийн Монгол аяллын нэрэмжит спортын тэмцээн хуралдаанд оролцож аварга тодрууллаа. Дашрамдуулахад эмэгтэй сумо бүхийн тэмцээнд бурайд болсон иргэд оролцож тэмцээнийг улам хөгжилтэй, өрсөлдөөнтэй болгож байсан юм а. Сайн амралт их сайхан болж байна. Үйлчлэгээ их сайхан байна. Их сэтгэл их өндөр байна. За сэтгэл ямар байна? Авраг аллаа шүү дээ. Ямар шиг гоё. Манай компани 20 жилийн зориулсан энэ арга хэмжээнд оролцож энэ дэлхийн Монгол аяллаа аяллахнда маш их баярлалаа. Маш гоё зохион байгуулалттай, маш гоё тэмцээн болж байна, уралдаан болж байна. Давраг болсондоо маш их баярлж байна. Үзэгчтэй дэлхийн Монголын аялагчид маань нэгэн сайхан нарлаг, зуны, дуутай, хууртай, хөгжимтэй, галт наадамтай, тойрон бүжигтэй нэгэн сайхан дурсамжтай хариг хамтдаа өнгөрүүлж байна. Бидээж суглаа болол яг энд явагдаж байгаа. Тэгээ суглаа ямар учиртай вэ гэхээр бид аялал алган дээр бас дараагийн аяллаар үн төлбөргүй аялахныг азтныг тодруулдаг байгаа шүү. Ингээ би галт наадам руу аяллаа та бүхний бидэнтэй хамтаа аялахыг урьж байна. Сайн азтан болоод одоо итгэл тань ба. Үндсэндээ аялал нэмсэн бичиж явж байгаа гэдэг үү? За ямар ч зүйл. Нэг зүүн байна уу? Дэлхийн Монгол Федерацнаас зохион байгуулж байгаа Тэнгэрлэг аяд нэвтрүүлгийн хамтлагийн зүгээс байгаль аяллын супер азтан болсон төв баяр хүргэл дэлхийн Монгол аяллаар удаан итгэл танд байдаг эхэн бичиж агаараа. Аврын нороги бара амртая чагневе аврын дидигэви дилбе амртая дидигдигибе аратсамбара цицгэнхно манай Ховд аймгийн нутгийн зөвлөлөөс бодиулын тэмцээн 35-аас дээш насны бодиулын тэмцээн байнга зохиогддог. Дэлхийн Монгол аяллыг манай баг хамтлан олныг ивент тэтгэж аялуулад энэ удаад манай баг тамирчдаас 2 хүн явж байгаа. Дараагийн тамирчид маань ар араас цувраад явах хаа. Тэгээд энэ аялалд явсандаа бид их азтай, их мундаг, сайхан аялал болж байгаад их баяртай байгаа. Байгаль гэдэг хичнээн тайлэгдэшгүй хичнээн төгөлдрвэ. Бид байгаль далайн нар тосон үргэлжлэх хязгааргүй мэд өргөнийг гүнзэнгийн хүсийг үгээр хилэмгийн тиймэл сайхныг биширч байсан. Түүнчлэн бидний буудалсан газраас холгүй байрлах байгалийн өвөрмөц тогтцолсон яст мэлхий хадан дурсгалын зураг татуулсан юм. Игэлгүй няндан хормоос гагцгүй зургал түүх болон үлддгийг манай аялагчид сайн мэднэ. Бидний одоо сууж аялдаг онгоц маань бол бас аялагчтай ачаад явж байна. Тэгээд энд бол мэдээж гайхалтай сайхан мэдрэмжийг бид авч чаддаг. Тийм учраас үзэгч та бүхэн энэ мэдрэмжийг бидэнтэй хамтдаа мэдэрч аялах бүрэн боломжтой юм шүү. Дэлхийн Монгол аялал эрхэм үзэгч та бүхнийгээ бас байгаль далайн аялалдаа урьж байна. Бидэнтэй хамтдаа аялаж амьдралынхаа хорон мөч бүрийг аз жаргалтай дурсамжаар дүүрэн өнгөрүүлээрэй. Одоо бид байгаль далайн хөвөн дээрээ Дэлхийн Монгол аяллаар хамтдаа аялаж байгаа Монгол улсын гавьяа жүжигчин Алтан Өлзий ахтайгаа хамтдаа аялаж байна. За аялын сэтгэлээр нь ямар байна? Одоо Монгол хүмүүхний сэтгэл зүрхэнд байдаг байгаль далай гэдэг бол манай өвгдээцийн маань биднэрт сайхан үлдээж өгсөн өв уламжлал газрынх нь нэг л юм байна л да. Энэ дээрээ ингээд энэ байгалийн сайхантай танилцаад ялангуяа одоо ингээд өнөөдрийн усан онгоцон дээр ингээд ийм хамт аялж байгаа олонтойгоо ингээд цуг явж байгаа. Над үнэхээр сайхан сэтгэл төрөж байна. Ингээ өнөөдөр би энэ Сибирийн хөх совд гэсэн байгаль далайхаа усан дээгүүр ингээд энэ хөлөг онгоцоор ингээд явж байгаа. Над их талаа мэдрэгдэж байна.
Тэгээ одоо яг байгальдаа дээр энэхээр нэрээ бас багахууштай дэлхийн цэвэр усны одоо 80% хангадаг энэ сайхан байгальдаа дээр дэлхийн Монгол одоо аяллаа компани манай дэлхийн Монгол продакшныхантай хамтраад энэ сайхан одоо бас Тэнгэрлэг аауд гэдэг нэвтрүүлгийн хүрээнд энд олон сайхан дуучид оролцох байх. Тэгээ миний бие бас ингэ оролцоод өчтөр сая дуугаар өргөд ингэ явж байгаа. Үнэхээр гоё байна. Энд одоо бас өчнөө олон сайхан манай аялалчид ингэ явж байгаа. Ямар мэдрэмж төрж байна? Энд дэр одоо жинхэнэ торгон мэдрэмж төрж байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Дэлхийн Монгол аяллаа маань цоглог ирч хүчтэй аялагчид маань бол яг одоо Улаангууд хотын одоо дөрийн чадар за усан оргилуур дээр ирсэн байгаа. Тэгээд энд бол мэдээж бид дурсгалын зураг татвал нь Улаангууд хоттой танилцах юм маршрутаар аялал маань үргэлжилж байгаа. Тэгээд аяллаа туршид аялагчид маань бол сайхан зураг хөргөө татуулаад гэр бүлэрээ цаг хугацааг маш сайхан таатай өнгөрүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийн Монгол аяллаа хамт олонны урилгаар 4 хоног байгальдаа Улаангууд Итгэл там зэрэг 3 сайхан газараар явж амарч байна. Маш сайхан байна. Сэтгэл өндөр байна. Бид бүхэн уран бүтээлч хүмүүс бас тэр болгон амралтанд яваад зав гаргаад их тийм завгүй байдаг. Энэ өдөр бол яг 4 хоног сайхан ойртой зав гаргаж энийг сайхан хамт олонны урилгаар одоо ингээд аялаад зочлоод явж байгаа да. Маш сэтгэл өндөр байна. Ингээд бас Дэлхийн Монгол аяллаа хамт олонд ажлын өндөр амжилт, аялалдан амжилтын дээдийг хүсээрэй. За бид дэлхийн хамгийн том толгойн хөшөө буюу Ленин хөшөө дээр Улаангууд хотынхаа бас төв талбай дээр ирсэн байна. Мэдээж аялагчид маань бол дурсгалын зураг татуулж байгаа. Би ч гэсэн юу гараад тутах ингээд селфигээ хийгээл явж байна. Мэдээж та бүхэн энэ сайхан дурсамжтай хөгжилтэй аяллаар бидэнтэй аялах боломжтой. Аялагчид маань бол аялаж байгаа газрынхаа яг тухайн улсын бол худалдааны төвүүдийг үзэж сонирхдаг шүү дээ. Тэгэхээр яг одоо бид бол Улаангууд хотод байрлахад томоохон сүлжээний дэлгүүр дээр ирсэн байгаа. Энэ бол Авсолют гэдэг худалдааны төв. Энэ бол мэдээж маш том худалдааны төв байгаа учраас аялагчид маань бол хэсэг зуурын зам зуурын хүнсний зүйлээ за тэгээд магадгүй гэртээ хүүхэдтэй бас нэг чихэр жимс ч юм уу цоглуулах ажлыг бол Авсолют дэлгүүрээс бол гүйцэтгэдэг. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Дэлхийн Монгол аяллаа хамтдаа сонгож бидэнтэй байгаль далай Улаангууд Итгэл тамбыг сонгон аялсан аялагчид маань яг одоо явуулгын татсан дээрж Итгэл тамдаа мөргөн сүслэн залбирч байна. Тэгээд хүмүүс аль ярьдаг Итгэл тамбад мөргөд гарсан хэн бүхэн гинтийн аюул асалд ордоггүй за хүсэл бүхэн биелдэг ийм сайхан шийдтэй бас хүн төрөлхтний нэгэн гайхамшиг болсон гэж ярьдаг. Тэгээд яг одоо бол манай аялагчид Итгэл тамдаа мөргөж сэслэн залбирахаар шар хадгаа зүгээд цэнхэр хадгаа зүгээд яг одоо орж байна. Тэгээд аялагчдын маань бол ботсон юу сансан 9 цагаан хүсэл нь бас сэтгэгчлэн бүтэг болтугай гэж бас бодож байна. Явуулгын татсандаа ирсэн сэтгэлдээ нь ямар байна? Яг сонирн байна. Би энэ Итгэл тамбын тухай зүгээр хэвлэл зурагт маргатаар л их олон удаа сонсч байсан. Дэлхийн нийтээр энэ хүнийг одоо бас шагшиж магтаж. Тэгэд энэ хүний энэ олон жилийн энэ далд нууцгай амьдралыг одоо болтол олж тайлж чадахгүй байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол бас л нэг тийм дэлхийн нэг гайхамшигын нэг юм байна л да. Тэгээ энэ дэрж энэ аяллахантай хамт олонтойгоо энд ирээд ингээд энэ хүнд мөргөөд бас өөрийнхөө хүсэж мөрөөдөх явдаг юм аа. Даатгал залбираад ингээд явж байгаа да баяртай байна. Дөрвөн сарын 10-нд одоо дуун сэнгүүлээр дуугаар төрүүлж одоо энэ эрхийн бичиг авсаа. Өнөөдөр Дэлхийн Монгол аяллаар аялаад энэ одоо Итгэл тамбад одоо мөрөгчөөд ингээд байж байна. Дэлхийн Монгол аяллаар аялж байгаа нийтийн үүсгэн Улаанбаатар нэгтгэлийн хамт олноос аяллаа талаар бид бүхэн маш сайхан хөгжөөнтөө өнөөдөр их аз ивэлтэй нар хор тэгшэрсэн сайхан өдөр бид бүхэн аялж явнаа.
Шинэ 15 таарч бид бүхний дэлхийн Монголын аяллаар аялсан 15 дахь удаагийн аялал давхцсан энэ сайхан бэлэг сайхан өдөр бид бүхэн энэ ихтгэл тамбатаар ирж мөргөл хийж байна. Бид яваалгийн татсан хийдээс ихтгэл тамбын төрсөн нутагт байрлах түүний ундаалж байсан ариун аршааныг хүртлээ. Энэхүү аршаан нь дотор ирэхэд маш сайн учраас аялагчид маань бэлдсэн саваа дөргөж их хотын зүг жолоо зарлаа. Хүрхийг хүссэн газартаа мэрэгжлийн жолооч тухтай автобусаар хөргүүлж хөгжилтэй хөдөж мэрэгжлийн зурагчдаар зураг авахулж бичлэгийг хэлгэсэн аялагчид маань дурсамж дүүрэн сэтгэл хангалуун буцлаа. Энэ удаагийн дэлхийн Монгол аяллаар хамтдаа аялсан нийт аялагчдаа эрүүл мэндийн хамгийн сайн сайхныг хүсээрөөё.